Талх Суваа Оюун баяр эгчтэй орчлон дэрсэн баяртай өдрөд төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэл бэлэг илгээснийг зориулахаар залгаж байгаа. Байна уу? Сайн байна уу? Энэ сайхан оройн мэндийг хүргэе. Оюун баяр гэж хүмүүс үү? Тийм байна. За, сайхан хаваржиж байна уу? Сайхан сайхан. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? За, одоо мэдэхгүй дээ, би ч болохоор ах дүүтэй олон гэр найз нөхөдтэй хүн дээ. Намуухан дөлгөөхөн монголжингоо өрхтөө хүний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бүүвэ дөлгөөхөн ааштай хайрлан эрхэмлэхгүй байхын аргагүй. Хамгийн сэргэм хайртай наран Халх гол суманд суугаа хайртай эгч Оюун баяртаа төрсөн өдрийн баярын мэнд хүргье. Зоригоо Бат Чимэг нар болон түүний гэр бүлээс танд орчлонд хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Хайртай шүү эгчдээ, хэдий хамт байгаагүй ч гэсэн сэтгэл минь хамт байгаа шүү. Хайртай шүү эгчдээ гэсэн хүндэтгэлийг зориулжээ. За. За, тэгээд эрхэм сайхан эгчдээ найзлаад 10 жил болжээ. Танд маш ихээр хайртай шүү. Урт удаан өтөл бүрэл болтлоо хансан хамтдаа нөхөрлөе эгч ээ гээд Зоригоо Батчимэг нараас нь гэсэн мэндчилгээ ирсэн байна. Тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Хайртай дүү нартаа зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, Зоригоо болон дүү Батчим гэр бүлд нааж байгаа тэрүүл сайн сайхан бүхэн хүчээ өрөөё. За, худалдаа намайг арилжаа түм маань өсөх болтугай гэж ерөөе дөө. За, тэгэлгүй яах вэ? Тэр сайхан ерөөл тэгш дүүрэн биелгээ. Тэгээ Тэнгэрлэг сайхан эгчтэй нэгэн сайхан дуун цацлыг хүндэтгэн дээдлэн зориулсан байна. Та минь утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. Таван сайхан заяан тэгширч, есөн цагаан хүсэл нь биелэж, 10 сайхан буян дэлгэрч, азын хур аз жаргалын хур таныг минь өнөө мөнхөд дандаа эвээх болтугай хайртай шүү эгчтэй. Бүтээн гэсэн нэгэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэлтүүлэн мандаж болгоно гэсэн гэгээн сэтгэлээрэн босгон амьдр амжилтууд тэмүүлэн цалгиж яваарай. Инээмсэгэл эгч минь амьдрал руу үргэлж инээмсэгэл, тэр тан руу инээмсэглэхгүй байсан ч хайрлахын тулд инээмсэгэл. Угаасаа инээмсэглэл таны минь зам заяа гэрэл дүүрэн амьдрал нь үргэлж жаргалаар дүүрэн байх болно. Таны минь инээмсэглэл хүн бүрт нарны цацраг байх болно. Таны минь инээмсэглэл ижийн түүний сүүний үнсэлт байх болно. Инээмсэгэл та минь үргэлж дандаа гэрэл цацартал инээмсэглэж дандаа аз жаргалаар дүүрэн байгаарай. Хайртай шүү. Эрхэмсэг хүний дээд, эрхэм амьдралын дээд эгч минь танд. За, ертөнцийн дэлгэр тансаг бүхнийг танд болон таны гэр бүл хайртай бүхэнд ерөөн хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. За, баярлалаа, баярлалаа. За, сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн зориулан хүндэтгэн дээлэн зориулсан танд болон таны гэр бүл амьдралд энэ ертөнцөд байж болох хамгийн дэлгэр дүүрэн бүхнийг ерөөн хүсье.